сайн уу? За, найз маань өөрийгөө гоё танилцуулаач. Намайг Тэнгэс гэдэг. Би 6 настай. За, Тэнгэсээ. Манай ер нь юу сонирхдаг вэ? Миний порс сонирхт юм уу? Тийм. За, найз аа, авис мундаг сайн үзүүлэх юм бол найздаа миний порс өгш шүү, заяо. За. За, ямар авис тийсэн бэ? Дуу, шүлэг, өнсөг. Ямар гоё юм бэ? Найзад нь ихлэ дууг нь сонсъё. Тайтайо, дүүрсгүй бицэн автобус, хурдан ч, удаан ч, тайтай дуртай та, цас бороотой ч, антонтой ч, эрд үргэлжлэрсэн авто хөрхийн тулд, харанхуй хөнгөлөөр ясан цэцэж ээж багаагүй, түнтэй хамт бид бүгд хөгжилтэй байдаг. Тайтайо, дүүрсгүй бицэн автобус, хурдан удаанч тай дуртай та тайтайо дүүрсгүй бицэн автобус ди тай дуртай та найзууд бид нар хамтаа байхдаа хөгжилтэн дуртай. Маа, Тэнгэс найз маань хүүхдийн гэн ойг үздэй юм шиг байна те. Тийм. Ямар хүүхдийн үздэй? Миний порс, тайо. За, өөр, топт үздэг үү? Үздэг. Топт Монкарт гэд гой гой хүүхдийн үздэй байдаг те. Тийм. За, хүүхдийн үздэг гоё шүү. Маа, можохоос хүүхдийн үздэг те. Баян үздэг юм штэ. Тэ. Баян үздэж болохгүй штэ. Тэ. Баян үздэж болохгүй найзаа. Хаяа хичээлээ гэстэ шүү, заа юу? За. За, одоо нээцгээ бүгдээрээ шүлгийн сонсъё. Би Монгол хүү Араглын бута бүрэглсэн малчны гэр төрсэн би Атрхэн нутгаа үлгийн мэнгэлд сандаг цэлгэр манай суулгарсан алсын бараг ширтэй цэлгэр сайхан нутгаа цэлгэр багтан харахад үлээж байгаа сайлах үнсэж байгаа юм шиг өршөөлтэй жимэнгар илээж байгаа юм шиг энэ үе сайхан санагтад илүү төрхмийн догдолж осгүй байрын дүлмэс хорь нүдэмийн мөрхнээ энэ нутгийн эзэн юм ихрийлэлтэн өссөн хүүн юм эрэг дүү төмтөг босголцох их үрэг хүлээх юм аа. Вау! За, шүлэг дугаартай мундаг зээжсэн байна. Хин зааж өгсөн бэ? Өөрөө сурсан. Яг л мундаг юм бэ? Сайн биш үү? Найз ер нь дараа нь том болсон ч гэсэн өөрөө ингэ сурч байвал их мундаг хүн болно тийм ээ? Тийм. За, одоо өнсгөө талгаараа. Өндөр хүн өрөөс нь харанда. Биш. Ту мөн байна. Тимэ. Яасан бодлыг би бас бодоод байлаа шүү. Би бүр өнсг сайн таадаг болсон шүү дээ. Тийм байх шүү баг. Манай нэг дөр өнсг байгаа юу? Бага. Тэгвэл тай. Нэг бичээ нэг тоо. Эргүүл чарахад өөр тоо. Зурга. Мөн байна. Яа! Зургаг чи эргүүл чарахаа? Эсээ даад л дээ. Яг. Хоёр чи ямар мундаг болцгоцیں۔ Баярлаа. Сайн биш үү? Өөрөөс байгаа юу? Байхгүй. За, найз минь Ависа маш мундаг үзүүллээ. Ингээ найзгаа бүгдээрээ. Дараагийн үе бол толомь болонд өөрөө. Ависа багчид нэвтрүүлгийн ерөнхий ивент 40% цай кампан. Миний борт арга ууж, баглаагаа нь дэмжицгээе. За, ингээ толомь болонд ярьсан байна найзаа. Маа толомь болонгийн дүрмийг мэдвгүй? Мэдэн тийм ээ? Тийм. За, тэгвэл би толомьыг эхлүүллээ. Тэрэ. За, ази үрдэн дээр миний борсын дөрвөн баатар байгаа. Аль таарсан дээр нь асуулт ирэн шүү. За. За. Химбэ? Порс. Волт. Волт биз дээ. Волт тахгүй юу? За, нэг нь волтын асуултыг асууя за. За. Монгол улс юм биш үү тийм ээ? Мөнгөнд тэмдэгт байдаг да. Мөнгөнд тэмдэгтээ хамгийн том дэвсгэртийг юу гэж нэрлэдэг вэ? 20,000. А биш ээ, 20,000 биш шүү. Хэдэ? 20,000. Зүйтэй, маш сайн байна. 20,000 дээр чи хэний зураг гэдэг вэ? Чингис хааны зураг гэдэг тийм ээ? Хаа. А сайн байна. Асуултны амжилттай сайн хариулсан найзгаа бүгдээрээ дараагийн үе болох бэлтгэл дотор үйлдэл шилжүүлье. Чингис найз маань асуултанд амжилттай сайн хариулж
2-р үе болох бэлгтээ доотой үе дээр ирлээ. Ингээд бүгдээрээ тоглоомыг эхлүүлцгээе. Тоглох. За дэлгэцэндээ найзаа 1-ээс 10 хүртэлх тоо байна. Өөрийнхөө хамгийн дуртай тоо хэлээрэй. 2. 2. За 2-ыг бүгдээрээ харцгаая. Вау! Хүүхдүүдээ, найз маань анх нэвтрүүлэхт орохдоо мини борсыг хожмоор байна гэж хэлсэн шүү дээ. Тэгвэл найз маань мини борсын ийм гоё багийг хожлаа. Баяр хүргэе. Баярлаа. За, мөн найздаа Сүүлзэд компани ийм гоё бэлгийг өгж байна. Энэ гоё юм цүнхтэй. Тэгээд дотор нь зөндөө гоё амттан байгаа шүү. За. За. Хүүхдүүдээ, найз маань асуултандаа амжилттай сайн хариулж бэлгийг хожлоо. Ингээд найзгаа тайзан дээр нь иргэн өрөө. Хавьяаслах багцны нэвтрүүлгийн ивент этгээд сүүх хувцаат компани Мини Форс таргаа өгж дархлаагаа дэмжээрэй. За. За, маань нэвтрүүлэгт оролцоход ямар энэ найз сэтгэлээс уцаач? Гоё. Юу нь гоё юна? Гоё Мини Форс очтон ч гоё юу? Тийм. За, найздаа ирээдүйн амжилт нь наад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, баяртай. Баяртай.